Цугаар хүний гүрний төлөө цусаа би цэвэрлэн. Хайртай бүхнийхээ цээжнээс халуун зүрхээ сугалж явна. Өөртөө ижилхэн зүйлийг би хүүгээс өөдсөн чинээж олж харсангүй. Ийм хаантай тэр орхино гэхээс би ичиж байна. Ирэх өглөө мандах нарнаас би ичиж байна. Хүүгээс би маргааш хагацсан. Өнөөдөр тэнхээс хагацсан. Хаантан минь ээ. Гадаа ард иргэд үймэлдэж шуугилдаа болохоо байлаа даа. Таныг гарч ирэхгүй бол болохгүй гээд байна. Таныг гаргаж ирэхгүй бол намайг авч явна гэж сандаргаад болдоггүй хаантан. Эрхэм түшмэл, та энэ хэргийг өөрийн хүрээнд шийдэж чадахгүй байна уу? Би чи авгай. За. Эгэлгийг харуул. Хаанта, зарим нэг төсөлд яаралтай уулзчхаад явахгүй бол бас ардаа ажилдаа яарад байна нөхөө. Энэ өргөөнд орж ирэхийг чинь хэн зөвшөөрөөд байгаа юм бэ? Хэн? Хараач! Чи яаж байгаа чаа? Яаж байгаа чи? Хөө яах вэ гээ? Нүхэн мөгийн сонсоо зогсоод очиж чадаагүй чи даварцсан. Явъя гэж чамайг. Юу юм чи? <laughs> Харцгаа. Ордонд ирсэд шинэ салбатай. За, мэддэг чаддаг зүйл байвал үзүүлээ л дээ. Чи арай дэндүү доромжилж байгаа юм шиг аа. Би төрийн цагдаа хүн шүү аа. Би ажлаа хийгээд явж байна. Огт инээдтэй санагдахгүй бай. Толгойг нь ав. За. За, хаан гуай. Хоёулаа нэг нүүр тулах цаг ирэх бай, тийм ээ? Энэ ордонд юу болоод байна? Хатан минь. Аа. Ой, хатан. Энэ ордонд орохыг чи хэн зөвшөөрсөн? Яаж чадах? Энэ чинь нээрээ хэлгүй шүү дээ. Ожиг зовлонд дэрвдэж, уйтгар гунигт дарагдаж, царай чинь яасыг хөдлөө дээ. Юутай харуусал амьд талын аймшигт өвчнөөс чинь салгаж би чадахгүй юм. Тэ тэ тэ. Яв даа, хатан минь, яв. Дараа учраа одоо яв, хатан минь. Явж үз. 1800. Хай! Ямар голоо зөгцөн хаан. Хай! За, хаант минь, цаан чич болохоо байж да. Нөгөө хэд чи тусгайгийн түшим. Аа? Нэг цогц чэдгэр. Намайг хажууд нь битгий ингэхдээ тагтах байж хэцүү шүү дээ. Яаж хаа ойлголоо, наа чи үлэгч мөнгө төлөө ороод чи одоо яаж юм ожиг өвчтэй юу вэ чи аа? Энээс болж байгаа шүү дээ. Чи ер нь байж бүгдээрээ сайхан ярилцъя, тийм ээ. Бас хамт орж ирээ сууцсан бас хамаагүй ингэж болохгүй. Миний хувьд ч эвгүй. Тэгэхээр ингэ чи энэ тоглодог юм тоглоод дуусгачих заяа. Би над хүлээж байгаа чамтаа. Чамд ёстой. Наад чи айгуу зугтчих. Би таад нөө та цуг гар. Тэгэхгүй наа чи цуг байхгүй болно. Бас нээрээ наанаас цаагаараа гарчих. Би цаадрах тусдаа хажуу би хажуу нөө чи. Та болохгүй шүү дээ. Та байж. Чи байж. Энэ явдлын дараа их хүн жаргаж чадахгүй гэдгийг би мэдэж байна. Бие дүүртэл мэдэж байна, хатан минь. Амьд зовж явахаар үхэж жаргах эрхийг амраг хатан чамдаа олгоё. Яавч би энийг өөрөө хийж чадчихгүй. Яс минь ч битгий тэг гэж намайг түгшиж байна. Итгэл түшмэл минь, Эгэрэг минь, энэ хорыг хатанд олго. Хаанта гүний гараар могой өргөлөхгүй шүү. Сайн бодож хийж байгаа байз. Чаваас гэж. Хаанта. Дими юм шиг шүү. Яах гэдэг хэрэггүй юм шиг шүү. Наад хатан чи энэ жүжигт хэрэгтэй юм шиг байна шүү дээ. Яах юм бэ? Хүш хаанта. Үгүй тэр юу ч хийхгүй тэрэнд өгч шүү дээ. Тэр юу ч хийхгүй шүү дээ. Хаанта. Зовлонгоос минь хүртэл харамлаж чаддаг. Их хайрыг чинь би мэдэрлээ. Золоор би эцсийн амьсгалын босгон дээр мэдэрлээ. Чи надад үнэн хайртай юм байна. Чимээгүй эхнэр чиний дүрийг нүдээрээ залгилж байна. Дорог биш хайраараа зовлонг минь амгалангаар сольсон чамд гэлээ. Битгий битгий битгий. Чаваас ямар тэрэг шид гаргах хатан бэ надад. Үнэн дажгүй хатан байсан байхгүй юу? Чаа. Удаан гэгч нь хоёулаа тухай нийлүүлээд уураг тархи минь ясаа нэгтлэн үгэн ололцог. Боллоо. Болгоо намайг. Эдэрэг Аа. Ёсоор болго. За хаанта. Хаанта. Энэ хэрэг надад огт хамаагүй шүү. Та өөрөө хараад байгаарай. Одоо надад юу үлдэв? Хөр залгах хүү алга. Бие залгах хатан алга. Өнөөдөр ингээд мөхөх чамтай гэж юу? Үгүй. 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 Өнөөдөр мандаж байна гэж хүн болгонд дуулдахаар чанхашгаар үсээ тазартал тод байхыг. Биеэ задартай л чанхашгаар өнөөдөр мандаж байна гэж хүн болгонд дуулдахаар чанхашгаар. Хааны тэрхэн дотор мөхсөн төр харцын тэрхэнд мандаж байгаагаараа байг. Тэр хувцаан тайчин хаяж түмний дунд шалдан явдаггүй юм. Тэр ёс ямбныхан хувцсан дотор төмөр цагаан сүү хоёрыг нууж явдаг. Төрийн эх хүнийг хаадтай цугулшлавч тэр үнэнийг дараагийн хаан амандаа малгаж төргий. Хорвоо өдөр шөнө хоёроос биш ялсан хоёроос байсан байна..